Канада улсын Торонто хотно энэ сарын 3-аас 6-ны өдрүүдэд Канадын хайгуулч олборлогчдын олон улсын хөрөнгө оруулагчдын чуулган буюу FDIC зохион байгууллаа. За энэхүү чуулга уулзалт бол 80 гаруй жилийн түүхтэй. За чуулганд Монголын талаас одоо засгийн газрын төлөөлөгчд болон хөрөнгө оруулагч за мөн хувийн компаниудын төлөөлөл оролцлоо. За үүнд бас олон улсын шинжээчд эдийн засагчид ирж Монгол улсын цаашдын хөрөнгө орлогын хөрөнгө оруулалтын ирээдүй за эдийн засгийн төлөв байдлын тухай тодорхой мэдээллүүдийг сонссон юм. За ингээд FDIC Mongolia Formos сурвалжилсан мэдээ сурвалжлагыг та бүхэнд багцлал өргөе. Олон улсын хөрөнгө оруулагчид Монгол улсын эрдэс баялаг, эдийн засгийн нөхцөл байдлын тухай нэгэнтэй мэддэг болсон. Одоо тэдний хувьд хөрөнгө оруулалтын тогтвортой, таатай орчныг бусад ижил төстэй өрсөлдөгч орнуудаас ямар давуу талтайгаар бүрдүүлж байна вэ гэдгэл хамгийн их сонирхол татаж байна. Яг ийм нөхцөлийг Эрдэнэс 5 толгой төсөл санал болгож байгааг салбарын сайд хөрөнгө оруулагчдад танилцууллаа. Урт хугацаанд одоо стратегийн одоо хамтрагчдаа сонгоод энэ хугацаанд бид нар олон улсын хөрөнгө зөвсөлд оруулж хөрөнгө босгосноор одоогийн байгаа одоо борлуулалтыг бид нар 3-аас 4 дахин нэмэгдүүлэх ийм одоо тооцооллыг бол бас аривчлалмаас хийж байгаа. Ингэснээрээ одоо хөрөнгө оруулснаар тэр хэмжээгээрээ бас өгөөжө хүртэх хамгийн бодит төсөл бол одоо манай томлох юм аа. 2018 онд 13 сая тонн нүүрс экспортлж хятадын коксжих нүүрсний экспортын 17% дангаар бүрдүүлсэн Эрдэнэс 5 толгой компани. Энэ онд нүүрсний олборлолтоо 18 сая тонн хүргэхээр зорж байна. 2020 оноос Эрдэнэс 5 толгой нүүрсний олборлолт болон экспортын хэмжээгээ тогтмол өсгөн гэсэн хүлээлттэй байгаа. Ойрын 5 жилийн хугацаанд Эрдэнэс 5 толгой нүүрсний экспортын хэмжээгээ 30 сая тонн хүргэн гэсэн төлөвлөгөө гаргажээ. Бүгд нэг хятад улсын хойд болон зүүн хойд баруун хойд можуудаар байгаа одоо гам болцруулах үйлдвэрүүд мөн одоо стратегийн хамтрагч одоо компаниудад нүүрсний борлуулалтыг хийх зах зээл нь бол угаасаа хөлийн дагуу байгаа учраас ер нь 11 мянган майлаас нүүрс зөө гэж ирж хаттын дотоодын төмөрцмээр явах Монголын хилээс урагшаага 700 орчим километрийн радиус дотор худалдаа хийх хоёрын ялгааг бол та нар бас надаар хэлүүлдэггүй өөрөө бас ойлгочих үсттэй. Энэ кокс үйлдвэрсний дараа мэдээ ширм үйлдвэрлэх тусгай зөрүүлтийн ган үйлдвэрлэх гэсэн ийм бодлого бол цааштай бол одоо ингээд одоо хоорондоо үе шаттайгаар одоо явах болно. 2019 онд бид эдийн засгийн өсөлтөө 8% байна гэж төсөөлж байна. Таван толгойн төсөл эхлүүл энэ өсөлт 2 орнтой тоор орох эрэг хүлээлтж байна. Монгол улсын засгийн газар уулуурхаан салбартаа хэр их ач холбогдол өгч байна гэдгээр олон улсын хөрөнгө оруулагч шинжээчдийн манай эдийн засгийн ирээдүйг тодорхойлох нэг үзүүлэлт болтгоо. Сүүлийн одоо 2-3 жилийн ч гэсэн эдийн засгийн өсөлтийн шууд 2018 оны одоо төсвийн орлого анх удаага сүүлийн 8 жил байгаагүйгээр давж бийсэн том үзүүлэлтийн 30% нь бол уулуурхаан салбараас улбаатай байж байгаа. Манай төсвийн орлогын 2018 онд бол 22 орчим хувийг уулуурхаан салбараас, за 2019 онд бол бид нэр 27-8 хувийг уулуурхаан салбарын орлого бүрдүүлнэ гэж үзэж байгаа. За үүний дотор бол манай алтны сал алт за зис нүүрс үл яа харахгүй манай одоо бас уулуурхаан салбарын гол үзүүлэлтүүд бол байдаг. Гэтэ бид нар яасан энэ цаг хугацаанд одоо Монгол улсын эдийн засгийг одоо ерөнхийдөө бол урт хугацаанд нь тогтвортой байна гэж үзэж байгаа одоо үзэж байгааг бол олон улсын рейтингийн агентлагууд бас сүүлийн 2 жилийн дотор 3 удаа манай рейтингийг сайжруулж бол харууллаа. Оюуд толгойн гүний уурхай 2021 онд ашиглалтанд орно. Энэ бол олон улсын хөрөнгө оруулагчдын сонирхлыг татаж хүлээлт үүсгэж байгаа олон төслийн нэг юм аа. 2019 оны бидний тэргүүн зорилтуудын нэг бол 17 мянган ажилчдын чадварыг нэмэгдүүлэх гүний уурхайд ажиллах бэлэн байдлыг хангаж ажиллахад анхаарч байгаа. Аюулгүй ажиллагаа бол бидний нэн тэргүүнд тавьж байгаа зорилт. Хамтын ажиллагааны хүрээнд бид Монголд үйлдвэрлүү стратеги баримтлана. Гүний уурхайн ирээдүйн төлөвлөгөөндөө хүрэхэд анхаарах болно. Монгол Улсын Засгийн Газар оюуд толгой компанийн хамтын ажиллагааны хамгийн том илэрэл нь PDIC-ийг чуулга юм. Бид энэ чуулганд хамт ирж хамт оролцож байна. Энэ бол гадаад хөрөнгө оруулагчдад итгэл төрүүлэх чухал илэрэл. Мөнгөсөн онд оюуд толгойн эрчим хүчийг Монголоос авах тухай гэрээнд гарын үсэг зурсан нь чухал алхам болсон.
зах зээлийн хувьд зэсийн үнээс шалтгаалаад сорилтууд биднийг хүлээж байна. Гэхдээ хамтын ажиллагаа илүү ирээдүйтэй байна. Канадын хайгуул олборлогчдын чуулганд энэ жил 130 гаруй улс орны 24,000 гаруй төлөөлөгч оролцож байна. За бидний ард харагдаж байгаа энэхүү үйлсгэлэнд улс орон бүрийн уул уурхайн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компаниуд өөр өөрийнхөө салбарын үйл ажиллагааг танилцуулж байгаа маа. За ингээд 2019 онд Монгол улсад ямар хөрөнгө оруулалтын салбар боломжууд байна? Хөрөнгө оруулагчдад бас ямар таатай нөхцөлийг бий олгож хүлээлт үүсгэж байгаа тухай тодорхой мэдээллийг үргэлжлүүлэн өргөе. 2019 онд олборлолтоо эхлэх гэж байгаа алтны 21 төсөл байна. Хөрөнгийн биржид бүртгэлтэй хэд хэдэн компани алтны төслөө эхлүүлэхээр төлөвлөж байгаа нь. Тухайлбал, Торонтогийн хөрөнгийн биржид бүртгэлтэй Step Gold компани Дорнод аймаг дахь алтан цагаан овоо ордын олборлолтоо эхлэхээр бэлтгэж байна. Эрдэнэ Ресурс Development компани Алтан Нар Баянхүндийн ордын олборлолтын тусгай зөвшөөрөл авах хүсэлт гаргаад байгаа нь. Мөн Ханадо Майнс Хармагтай ордын олборлолтыг энэ онд эхлэхээр техник эдийн засгийн үндэслэлээ гаргаад байна. Deposits came from almost a decade. Монголын өмнөд хэсэгт хэрэгжүүлж байгаа Баянхүндийн алтны төсөл бол олон улсын хөрөнгө оруулагчдыг татах нэг эхлэл гэж бид харж байна. Учир нь энэ ордны алтны агуулга нь 3.4 грам. Энэ бол дэлхийн хэмжээнд олборлож байгаа дундаж алтны хэмжээг 4 дахин нугалсан үзүүлэлт юм а. Өмнөд Монголд хайгуул хийхин давуу тал нь одоо дэлхийн хэмжээнд ийм орд маш ховор болсон. Ордуудыг илрүүлэхин тулд бид 10 жил 6 орчим сая долларыг зарцуулсан. Монголд иймэрхүү хэмжээний хайгуул хийх шаардлага олон байна. Баянхүндийн алтны төсөл дээр тулгуурлан энэ ордыг ашиглаад эхлэх үед дэд бүтэц дагаад өгчнө. Үүн дээр үндэслэн олон орд нэгдэх төсөл хэрэгжих боломж нэмэгдэх юм а. Step Gold компани Монголд үйл ажиллагаа явуулгаад 3 жил болж байна. Бид алтан цагаан овооны ордны олборлолтоо эрэх зууны сүүлч буюу 8-р сард багтаан эхлүүлнэ гэж төлөвлөж байна. Бид дэлхийд дээр хамгийн хурдтай үйлдвэрлэгчдийн нэг болж байна гэж хэлж байна. Монгол улстай хамтран ажиллахад орон зай хувьд хол санхүүгийн асуудал гээд бэрхшээлүүд тулгардаг. Гэхдээ бид ойлголцож нэг зорилгын төлөө хамтран ажиллах гэж байгаа нь бизнесийг үр ашигтай байх боломжийг бүрдүүлж байна. Хамгийн гол нь засаглал доктортой байх нь хөрөнгө оруулагчдыг татах гол үзүүлэлт юм а. Уул уурхайн хөрөнгө оруулалтыг хөрөнгийн зах зээлтэй холбон хөгжүүлэх, аюулгүй ажиллагааг сайжруулах, нэмэн өртөг шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх олон талын туршлага судалж цаашдаа дэлхийн хөгжилтэй уялдуулан бодлогоо тодорхойлоход энэ чуулган чухал түлхэц болтгоо. Уул уурхайн хөгжлийн тулгуур нь бүх салбарт ажлын байрыг нэмэгдүүлэх гэж би боддог. Уул уурхай, эрх зүй, засаглал гэдгээр бүх салбарыг хамтд нь хөгжүүлэх явдал юм. Сайн менежмент хийхийн тулд хамгийн чухал нь олон нийтийн нүдийг нээж өгөх гэдгийг онцлох хэрэгтэй байна. Тэгж байж л уул уурхай, дүний дагсан хөгжил, улс орон, ард иргэдийн амьдрал бодтойгоор тусах юм. Монгол улсын хувьд би энэ боломж дүүрэн байгаа гэж харж байна. PDAC чуулганд Монголын талаас засгийн газар компаниудын төлөөлөл өргөн бүрэлдэхүүнтэй оролцож байна. Бид эндээс бүх мэдээллийг нэгт оруулж, энэ улсын бодлого, хамтын ажиллагаа, хаашаа чиглэж, ямар зорилготой байгааг мэдэх боломжтой байгаа юм. Хөрөнгө оруулагч талд бол одоо салхитын мөнгөний орд, за мөн одоо нүүрсний давхрын мета хийтэй холбоотой хайгуул олборлолтын ажлын чиглэлээр бас хамтарч ажиллах энэ сонирхлоо бас хөрөнгө оруулагчид манд илэрхийлж байна. За мөн одоо бас Монгол Улсын засгийн газраас өгсөн үүрэг чиглэлийн дагуу цаашдаа одоо бас бусад одоо ашиглаж болох энэ стратеги ордууд одоо манай Эрдэнэ Сумгал компани охин компаниудын хувьд хамтарч ажиллах боломжтой гэсэн хөрөнгө оруулагч нарын зүгээс бол саналлууд бас нэлээд тавьж байна. Хөрөнгө оруулагчид бол нэгдүгээр нь уул уурхайн салбар тэгээд нэмээ өртгийг бий болох энэ чиглэлээр бас хамтарч ажиллах хэрэгтэй одоо төв хөдөлгөөг бол одоо дахин боловсруулж одоо нэмээ өртгийг бий болох чиглэлээр бас хамтрах энэ чиглэлд бас бид нар цаашдаа зорж ажиллах ёстой юм аа. За мөн бид цаашдаа энэ олон улсын үйлдвэрлэлийн сүлжээний нэг тодорхой хэсэг болж Монгол улс маань ажиллаж ийж бодтой одоо бас тасралтгүй орлогын их үсвэр дээр нь нэмээ өртгийсэн энэ үнцин бий болгож бас нилийн баялагийг үтээж чадна гэж үзэж байгаа. Дээр нь бол Эрдэнэ Сумгал компанийн хувьд одоо цаашдаа бол баялагийн сан болох хэвээр энэ чиглэл рүү бас бэлтгэл ажил хийгдэж явна. Тэгээ энэ чиглэлдээ бас бид нар санал солилцож байна. Нэр нь бол манайд бол ерөөсөн гол нь доктортой хууль эрх зүйн орчин байгаасай л гэж гадны хөрөнгө оруулагч нар бол хүсдэг л дээ. Тэгэхээр доктортой эрх
хуулийн орчин бүрдэх юм бол хөрөнгө оруулалт бол хөссөн төсөөгөө манайд бол чөлөөт орж ирэх болно. Яагадгүй л доктортой байдал хөрөнгө оруулагч нарт тодорхой одоо эргэцүүлэн орчин үүсээ тэгээ доктортой байдал байх юм бол хөрөнгө оруулалт хийхтэй бол одоо маш их одоо боломжтой гэж ингэж хардаг л да. Манай улс алт, зис, нүүрс зэрэг уламжлалт бүтээгдэхүүнээс гадна уран, газрын ховор элемент, батарейн түүхий эд зэрэг гол ашигт малтмлын төрөл тус бүр дээр хөрөнгө оруулалтын эрсдлийг бууруулах бодлого боловсруулж байна. Хамгийн гол нь төсөл бүрийн цаанд хөдөлмөрийн аюулгүй байдлыг нэнтэргүүн тавих, хүний нөөцөө чадварчлах зэрэгт олон улсын жишиг туршлагаа суралцах зүйл их байгаагч энэ үеэр хөндөж байлаа. Яг энэ өдрүүдэд бас Монголын уул уурхайн салбарт бол бас хүндхэн өдрүүд тохиолдож байна гэж би харж байна. Яг л одоо Төв ангийн Заамар суманд бас энэ харамсалтай осол энд бас уурхайчд осолцсон. Тэгээ амнаас энэ одоо алдсан явдал бол бас маш их эмгэнэлтэй санагдж байна. Энэ аюул хэцүү нөхцөлтөө монголчууд бидний хувьд. Тэгэхээр бид нэр цаашдаа уул уурхайн салбар хөгжүүлэхдээ яаж аюулгүй, яаж одоо хүний эрдэнэт хүний амь насыг хамгаалж тэгээд бас мэдээж байгаль орчны нөхөн сэргээлтийн асуудал, орон нутагт өгөх үр өгөөж гээд олон зүйлийг авч үзэх хэрэгтэй. Тэр энэ талаас нь бид бас харж зөвхөн сайнны яриад байхгүйгээр бас болохгүй бүтэхгүй байгаа зүйлээ ярилцаж, гэрээг давж туулах арга замыг бол хамтдаа хайж олох хэрэгтэй. Тэгээд гадаадын хөрөнгө оруулагчдаас хэрэгжүүлж байгаа төслүүдээс авах нэг чухал юм нь бол бас энэ аюулгүй ажиллагааны горим, тэг хүний одоо амь нас эрүүл мэндийг чухалчилж үзэж тэгжээж ажиллаа хийдэг энэ хандлагын асуудлыг бол бид нэг зайшгүй тусгаж авах хэрэгтэй байна. Канад өөрөө олон жилийн хугацаанд эрчим хүч, уул уурхай энэ газрын баялагийг одоо зохицуулах ариун туршлага хөрвүүлсэн энэ чиглэлийн судалгааны институт бас нэлээд хүчтэй өгдсөн байдаг. Бид нар энэ мэдлэгийг бас Канадын ханд нөхдөөс, Канадын энэ одоо ихтэй сургуулиудаас Монголын одоо хойд залуу үед бас сурахыг бас их эрмэлзэж байгаа. Үүний нэг жишээ, нэг хөтөлбөр маань бол British Columbia-ийн сургуулийн уул уурхайн сургуулийн хичээлийн хөтөлбөрийг Монголын шинжлэх ухааны технологийн сургуулийн уул уурхайн хөтөлбөртэй одоо адил болгож жигдлэх, өөрөөр хэлбэл манай хөтөлбөрийг Канадын хөтөлбөртэй адилруулах улмаар цаашдаа энэ хоёр талдаа боловсролын дипломыг харилцан үлэн зөвшөөр хоёр дээр нэмэх хоёр хөтөлбөр болох энэ одоо эхлэлийг бол тавиад явагдаад энэ одоо ажил нэлээд амжилттай явж байна. Инглээр дээрэс нь бас Эдмонтон буюу манай Альберта мужид манай Монголын ашигт малтны хэрэг эрхлэх газар бусад одоо салбараас газрын тосны чиглэлээр бол нэлээх хүмүүс урддаг. Ягагт энэ Альберта мужид нь Канадад өөрөө газрын тос боловсруулагч чиглэлээр бол хамгийн өндөр өгцөв. Тэгэхээр энэ улсаас зөвхөн хөрөнгө оруулалтаас гадна засгийн газрын зүгээс хүчлийн зүг тусалдаг хүн одоо бас өөртөө сурж мэдж олсын боловсролыг бас бидэрт бас одоо дамжуулж бидний одоо чадварыг бол сайжруулахад маш их одоо анхаарч нөхөрсгөр хандаж төсөлж байгаа улс орон харилцааны одоо бас нэлээд тэргүүлэх салбарын одоо ачаал ботлоо гэж юу харж байна. Энэ онд татварын таатай орчныг бүрдүүлэх нь хөрөнгө оруулагчдыг татах манай бодлогын нэг нь. Гэхдээ татвараа бууруулах биш, бодлого урт хугацаанд тогтвортой байлгах гэдгийг анхаарах нь гадныхан манад итгэл хүлээлгэх гол шалгуур болж байна. Манай татварын ачаал бол нэг 22-23% байхаар одоо шинэ татварын хуулийг баталснаар зөв энэ бол дэлхийн дундаж 25% бол харцсангүй бага. Өөрөөр хэлбэл татварын орчныхоо хувьд бол Монгол улсыг өршөлтөөц улс гэж үздэг. Татварын орчноос илүүтэйгээр харин хууль эрхцүүлэн орчны тогтвортой байдал бол маш чухал байдаг. Мөн улс төрийн ялангуяа уул уурхайн салбар руу чиглэсэн хэд их популист бодлого барихгүй байх нь илүү чухал байдаг. Уул уурхайн салбарынхан бол өндөр татвартай байна гэхээсээ илүүтэйгээр тогтвортой бус орчноос бол илүү их зайлс хийдэг гэж байна. Яг бол уул уурхайн салбар маш их хөрөнгө оруулалт татдаг. Урт хугацаанд 10 жилийн дараа, 20 жилийн дараа анхны хөрөнгө оруулалтаа бид нар нөхөж олно гэж ингэж хардаг учраас 10 жил тогтвортой бодлого барьна гэдэг нь өнөөдөр анх орж ирж байхад баг татвартай байхаас илүү чухал. 2018 онд мега төслүүдэд 1.6 тэрбум Америк долларын гадаадын хөрөнгө оруулалт оржээ. Энэ онд энэ тоог хэмжээг өсгөх зорилт тавьж байна. Ирэх 2 жилийн хугацаанд 1-1.2 тэрбум Америк долларын гадаадын шууд хөрөнгө оруулалт манай улсад орно гэсэн хүлээлт байгаамаа. Үүнд оюу толгой төслийн гүний уурхайн бүтээн байгуулалт болон 5 толгой төслийн энэ онд шинээр татах хөрөнгө оруулалтад гол найдвар тавьж байна. Эрдэнэс 5 толгой дээр бид нэр стратегийн түншлэл буюу стратегийн хамтрагч гэдэг зайлшгүй сонгох ёстой. Өнөөдөр Монголоос гарч байгаа нүүрсний зах зээл бүгдээрмт хятард уус гэдэг нь ойлгомжтой.
Цааны ноглол ашиг тарах тухай асуудал бас яригдаад байгаа шүү дээ. Тэгэхээр IPO гарахын өмнө бас энэ ноглол ашиг тарах тухай асуудлыг ингээд зэрэг яриад байх нь бас хэр зэрэг ашигтай вэ гэдэг тал дээр янз бүрийн байр суурь илэрхийлээд байна. Салбарын сайдын хувьд бол харуулж байгаа хувьсай эзэмшлийг эрхийг хэрэгжүүлэх сайд юуны яамны хувьд сайдын хувьд бол мэдээж болгоомжтой байлгүй яах вэ? А гэхдээ нэгэнт компани ноглол ашиг одоо хуваарлах ёстой гэдэг шийдвэр гаргасан учраас бид нар ноглол ашиг нь одоо хуваарлаад явах ёсоор арга баг. Энэ бол одоо засгийн газар өөрийнхөө эзэмшиж байгаа хувь хэмжээнийхээ ноглол ашгийг хуваарлах нь зүй ёсны асуудал. Гэхдээ цаг хугацааны хувьд бол одоо бас зөв буруу юу гэдэг дээр бас жоохон болгоомжтой байгаа тага. Гэхдээ ер нь мэдээж компани бол ноглол ашгийг хуваагаад хуваарлаад явах нь бол хууль ёсны л асуудал, журмын асуудал. Нүүрснээс болохоор орлогоо бид өндөрөөр төсөөлдөг 42 сая тоонд хүргэх боломж 2019 онд хэр зэрэг байна гэж харж байгаа юм бэ? А ер нь боломжгүй зүйл гэж байхгүй. Ер нь аливаа зүйл дээр бол бодлого бол том байх хэвээр. Амжилт бол урагшаа томыг тавих шүү. Тэрэнд хөрхийн тулд сайн ажиллах хэрэгтэй, зохион байгуулалтанд орж ажиллах хэрэгтэй гэж бодож. Би бол ийм боломжгүй гэж огт хэлэхгүй. Боломжтой хэмжээнд нь хүртэл зүтгээ тэгэл одоо ажиллах хэрэгтэй. Өнөөдөр анхудаа одоо шинэ түүхэндээ анхудаа Эрдэнэс таван толгой маань 13.1 сая тонны үрсийг одоо экспортод гаргалаа шүү. Дангаараа зүгээр урсгалаараа яваал аргал. Одоо энэ дэр жоохон төрийн бодлого зохицуулт, стратегийн түншлэгч хамтрагчаа сонгоцвол бидний яриад байгаа тоо бол нэг тийм бүтшгүй хол ерөөсөө биш. Энэ бол их ойрхон байгаа тоо. Ерөн цаашлаад бид нар нүүрснийхээ одоо жишээ нь борлуулалтыг жилд нэг 70 сая тонн руу хөргөх ийм одоо бололцоо бол стратегийн хамтрагчаал сонгоцсон бол сонгоцсон байхад бидний энэ төлөвлөгөө бол ер нь ойрын хугацаанд бол бас хэрэгжих ийм одоо хөргөн боломжтой гэж хэлж байна. 2019 онд албаралтаа эхлэхээр төлөвлөсөн нүүрсний 8 төсөл байна. Хүрэн нүүрсний ордуудын дотроос хамгийн том нь жилийн 10 сая тонн нүүрс олборлох хүчин чадалтай 460 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бүхий ерөөлтийн орд юм. Харин чулуун нүүрсний ордуудын дотроос Дорногов аймгийн нутаг дахь Дадын хар толгой хамгийн их хөрөнгө оруулалт буюу 21 тэрбум төгрөгийг татгаар байгаамаа. Мега төслүүдийг дагаад жижиг төслүүдийн хөрөнгө оруулалт ч идэвхждэг. Тиймээс ирэх жилүүдэд салбарын бусад төслүүдийн хөрөнгө оруулалт сэргэх хүлээлттэй. Үнийн зэрэгцээ бусад төслүүд дэх шууд хөрөнгө оруулалтыг дэмжсэн бодлого хэрэгжүүлэх шаардлагатайг салбарынхан хөндөж байлаа.